За, ер нь энэ парламентын нэр хүндийн сайнгүй байна л да. Тэгээ энэний цааталт бол арчил бидний 35 жилийн өмнө сонгосон энэ сонголт, тэгээд ард түмэн өнөөдөр 30% нь ядуу байна. Хэдийгээр бид 35 жилийн өмнө энэ парламентын тогтолцоо, энэ арчил, энэ бүх юмыг сонгосон боловч яагаад гэвэл хулгай, авилга энэ бүх юм бол гитэрхий их юм байна. Тэгэхээр дархлагдсан хулгайч гэж ойлголт байдаг бас. А энэ парламентэд дархлагдсан хулгайч нар орж ирээ суучих бол энэ парламентын нэр хүнд улам унана. Энэ аржилт итгэх итгэл бүр байхгүй болно. Ийм учраас хамгийн шилдэг, хамгийн хүндтэй, хамгийн нэр цэвэр ийм хүмүүс нь одоо энэ парламентд сууж явах хэрэгтэй. Ард түмний төлөөлөл болж ард түмэн чинь сонгож байгаа шүү дээ. Тийм учраас бас чагсаалтаар ч гişүүд орж ирж байна одоо. Намууч цэвэр байх хэрэгтэй. Ийм 126 хүн бол өнөөдөр тооргийг төлөөлөл, ламаа төлөөлөө сууж байна. Бид нар бол шалгуулах хэрэгтэй. Яг ард түмэнтэйгээ адилхан. А бидний дарахын эрх бол иргэдийнхаа төлөө зүтгэх, үг хэлэх энэ бүх юм дээр л хадгалах ёстой шүү дээ. А тэрнээс биш гэмт хэрэгээ нуун даллах ийм зүгээр юмтай байж болохгүй. Тэгэхээр Ганбаатар гişүү, та өөрөө одоо сая өөрөө хэлж тэл дээ. Намайг шалгаж байгаа гэд. Ингээ та өөрөө ашиг сонирхлын зөрчилтэй болчихж байна. Тийм учраас бас энэ асуудлыг ингэж яриад энийгээ босгоод явуулгүй. Энэ асуудлаа та татаад авчихаа. Энэ парламентыг улам муухай харагдуулаад байна гэж хэлмээр байна. Одоо удахгүй бас ер нь 20 гишүүнийг шалгаа чөлөөлөөд ингэхэд бол хэрв намайг шалгая гэвэл би хамгийн түрүүнд очиж шалгуулна. Энэ бүрээ ихэсээ татгалзаад ёс суртахуунтайгаа харуулна. А гишүүч гэсэн ийм багасаа гэж хүсэж байна. Ийм ч байх ёстой. Ийм соёлыг энэ 126 гишүүнтэй энэ парламент үзүүлээсэй. Бий болгоосэй. Энийн эхлийг одоо гишүүд хийгээсэй гэж хүсэж байна. Үнэхээр одоо залуу сайхан гишүүд орж ирсэн гэдэг өндөр боловсралтай гэж өөрсдийгөө ярьдаг. Ингээ харъя л да. Ард түмэндээ харуулаасай. Би л харуулна гэж бодож байгаа. Үлгэр жишээ үзүүлнэ. Хэрвээ надтай холбоотой ямар нэгэн асуудал, а тэр хүнтэй ямар нэгэн холбоотой асуудал гарна гэдэг чинь тэр хүн өөрөө барьцаанд орж байгаа байхгүй юу? Давхар парламентыг барьцаанд оруулж байгаа. Муухай харагдуулж байгаа. Зүгээр л очиод тэр гурван шатны шүүх нь байна. А хууль хяналтын байгууллага нь байна. Хууль нь байна. Тэр бүх шүүлтүүрээр ороод гараад ирэхэд улам л те ажтайхан харагдана. Ард иргэд бүгд тэр замаар л явж байна. Тэндээ бид нар итгэдэг. Тогтолцоондоо итгэдэг бол эндээ итгэх хэрэгтэй. А харин үг хэлэх, хууль боловсруулах энэ бүх юм дээр л бидний дарахын эрх байх ёстой гош. Энэ одоо улсын их хурл бол энэ маягаараа За, сайн хүн Ганбаатар гишүүн хариулъя. За, Ганбат гишүүний энэ асуудалд би бас хариулъя. Үндсэндээ эрүүгийн хэрэг үүсгээд амьдралын аль ч үеийн үйлдэлтэй нь холбоол шалгаад байх энэ тэнэглэлийг зогсооё л гэж. Намайг шалгаад үндсэндээ дууссан. Дараа дараагийн тэгээ хэлэх гэж байгаа зүйл гэвэл энэ үндсэн хуулийн заалтан дээр би та нарт уншаад өгье дөө. Үндсэн хуулийн 29-ийн 3-т улсын их хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өргөсөн тангарагаас нятсан бол, тэгэхээр тэр тангараг өргөөгүй байх үеийн асуудлуудаас бултаж зугтах тухай яриаггүй шүү дээ. Дараад нь өрн дараад нь улсын их хурлын гишүүн гэмт хэрэгт холбогдсон тухай асуудлыг гэж байгаа шүү дээ. Холбогдуулаад, тамлаад, мөрдөөд тэр гаргасан шийдвэрт нь нөлөөлөөд байж болохгүй л гэдэг. Мань матул дөртөө тэргүй холбогдуулаад, шалгуулад, дүгнэлтээ гаргаад ингээд зовоож байгаа. Энэ хамаагүй. Дараа дараагийн залуучуудыг холбогдонгуут л улсын их хурлаар хилцүүлдэг байгаа ч гэж. Тэгэхгүй өнөөдөр улсын их хурл бол хов хонзонгийн талбар боллоо. Зүгээр л баахан хов ярьдаг, доромжлол ярьдаг. Ямар ч үндэслэл байхгүй. Энийгээ болоод улсын их хурл чи ард түмний итгэл дээр зогсдог. Улсын их хурлын гишүүн хулгайч байхыг хамгаалаагүй. Харин баг би хамгийн зоригтойгоор энэ асуудлыг оруулж ирж байгаа. Энийг оруулж ирэхлээр л дарахын эрхийн ард хулгайч нуугдах байгаа. Үгүй ээ. Дархлагдсан хулгайч нарын төл эсрэг үг хэлж байгаа дараа дараагийн залуу гишүүдийг яаж хамгаалах вэ тухай ярьж байгаа. Тэртээ тэргүү дархлагдсан хулгайч нар чинь тэр АТГ баркор дээрээ зүр хангалттай хүмүүсээ тавьчихсан. Тэр хүмүүсийн тухай ярихгүй. Тэр том дээрэмчдийн чинь талаар шин залуу гишүүд орж ирээд үгээ чөлөөтэй хэлэх боломжийг өнөөдөр үндсэн хууль заасан. 29-3-т. Харин энийг Улсын хурлын тухай хуулийн 45-ын 2-ын 2, 45-ын 2-ын 3-аар мөрдөө шалгаад янаглаад шийдвэрт нь нөлөөлөөд ивж болно гэдэг гажуудал үүссэн байна. Энийгээ засаад өгөөч. 4 жилийн ард энэ суудлын ард нуугд гэж хэлээгүй шүү. Гэмт хэрэгт холбогдсон гутал шууд түтгэлзүүлдэг байя. А түтгэлцсэний дараа тэр ард түмний сонгосон эрхийг аваад хайцсны дараа тэр хонголдно уу, мөрднө үү тэр хамаагүй. Тэрийг хамгийн түрүүнд хэлсэн. Тэгэхгүй ард түмнийг төлөөлөх эрхтэй байхад нь хонголдоод байна гэдэг бол улсын хурл одоо миний мэдхийн над бичиг өгөхгүй байгаа. 17 гишүүн хууль хяналтын байгууллагаар дарамтлуулж байгаа. Тэдний гаргаж байгаа шийдвэр бол аюултай. Энэ 17 20 болвол 30 болвол 50 болвол улсын хурлын дархан эрхэнд халднаа. Нөгөө сонгосон ард иргэдийн төлөөллийн эрх алдагданаа. Улсын хурл ямар ч утгаан алдна. Энэ нөгөө эрх мэдэл хуваарлтын зарчим алдагданаа. Ганбат гишүүн дээр ирээгүй байж болно ийм зовлон. Очоод шарвалзаад байвал яах ч үл. Нохоо засуулсан хүндээ янаг гэж үг байдیں۔ Яах ч үл таныг. Тэгвэл шударгаар үг хэлээ, шударгаар үнний төлөө өөрийгөө золиослож байгаа хүмүүс үг хэлсний төлөө өнөөдөр хэрэг үүсгэж байгаа шүү дээ. Шударга үг хэлсний төлөө өнөөдөр АТГ дээр прокурор дээр дамжилж байгаа. Энэ улсуудыг хамгаалах гэж парламентын анх энэ одоо үг хэлсний төлөө буруудгүй гэдэг энэ зарчим олон улсад байдаг. Тэгэхээр миний аханд үсээ надад бол хувь хүнд хамаагүй. Дараа дараагийн парламентад энэ дархлагдсан одоо парламент өөрөө дархлагдсан хулгайч нарыг нам дарахын тулд шударгаар тэмцэж байгаа жирийн гишүүдийн ард түмнийхээ төлөө төлөөлөх эрхийг хангах ёстой гэдэг л ганцхан байр сууриа би илэрхийлж байгаа шүү.